Зохиолч Эстинун 100 дамнасан хайр 6 дугаар бүлгийн 23 дугаар хэсэг. Өөртөө тун төвггүйгээр асуудлыг шийдэж чадсандаа Золбоод маш их баяртай байлаа. Тэр нэг өдөр Сувдагийн дожход цаадах нь ихэд цочирдон айд сандран уухархад анхны хайр анхны эхнэрээ харсан Золботын дур хүсэл хоромхон зураасаж дотогшоо ормогцол. Аз жаргалтай сайхан амьдарч байх шүү. Алга уруулахын дотор хөмөрч чадахыг минь мэдэх болохоор уур хүрэхгүй байхыг хүсье гэд буудан дээр хэв нэгхэн суужхав. Наадмын барилдаан үзэж дөлийг харан хуучны дурсамжаа санагалзан нүцгэн биен дээрээ халаатаа нөмөрчгсөн суусан Сувдаа. Амьдрах гэдэл ядаж авна. Чи ямар намайг хүн гэж хайрлсан биш хэмээн арай ч бовтнов. Тийм. Хангаа та хоёр эртнээс хуйлдсныг би мэднэ. Илүү үг ярьж цаг үрээд яхав. Уух юм байна уу? Гэх Золботын царай аимшигтай татвалцаж байлаа. Цай амсуулаад арх ундаглах Сувдагийн ингэрийн цаанаас хундан цагаан хөөхөнд бомболцох үед угсгийн гараас нь атгалан халаатны уяа тайлран нүцгэн бие ил гарч ирхв. Сувдаа сандран чи болилтоо. Бид хоёрын амьдрал аль эрт дууссан. Үнэхээр хүсээд байгаа бол алаа тал гэж чарлан мултрахыг оролцсон ч бахим том эрийг яахан дийлэх вүлээ дээ. Золбоод эсрахад сүйд болсонгүй. Үгийн зэрэггүй түлхэн унгаад Сувдагийн хөх рүү шунан товчгийн шимэн үнсэндээ өмднийхэн товчийг тайлан чивчиртэл хадуурсан эрэгтний зүд хүллээ. Болооч дээ, цагдаа дудлаа шүү. Дахиад шоронд дуудахаас ч өмнө бүгдийг түүмэрдэж хаяад нэг мөсөн цаазын ял авчихъя. Өөхтүүд чинь хаана угааг би мэднэ. Гэж архирах Золботын эрэгтэн аль хэдийн өдрөөрөн шургаж эсэргүүцэх ямар ч тэгэлгүй болсон Сувдаа биеэ суллан нулимсаа өрсгөжээ. Бэдгийн цагийн өмнө эхнэр сэлэнтэйгээ цэнгэж амтсан Золбоод бараг хагас цаг айхлан бүлсний эцэст шингэн сунгоо годогдуулан харваж анхны эхнэр Сувдаагийнхаа умайг халигаж асгартал юулж орхилоо. Үн чанараа арай л дээж орхиогүй Золбоод надад ямар байгааг чи даанч мэдэхгүй л дээ. Өшөө хорсол, гомдол, цөхрөл ямархан байдгийг чи яаж мэдэх вэ? Гэд Сувдааг татан босгоод би эхнэртэй болсон. Харин чамайг үгээр минь байж чадвал дахиж ойртохгүй. Ойлгов уу? Гэлээ. Сувдаа нусаа татан нулимсаа арчаад гойлж хайсан хараа зүгсэн энэ бие минь тэгээд чамд сайхан байна уу? За яахав? Хүснээ хэлэлтэй би сонсъё гэлээ. Аяг дүүрэн арх мэлтэлцүүлэн тогтоож орхисон Золбоод олон юм нуршаад яхав. Хадам дуу хуланг чинь миний нэг дүү сонирхоод байна. Эцэг нь надад үнэлж баршгүй тус хийсэн. Чи тусал гэж пал хэдэл хэлж орхижээ. Өгцөл Золботын төлөвлөсөн ёсоор болж гуланлуу дайрсан хоёр эрээг гэнэт орж ирсэн төгсөө хашрааж өгснөөр тэд омхомгүй зүгтжээ. Та зүгээр гэсээр дөхтөл үрлэн алаг нүдэндээ дүүрэн нулимстай хулан өндийж гайхсан дүр ихсгсэн төгсөө өө чи чинь хулнуудаа нулимсаа арчин хувцас засаж амтсан хулан муухан инэв хэлээд төгсөө чамд баярлаа хэмээн аяархан шивнэв. Би цагдаа хэрэггүй. Санаанаас цаашгүй хоёр архичин мэлээ. Тэгж түүг болоод явгүй. Чи ямар хэрэгээр энүүхэнд дадлах гэж байгаамаа. Өдөржин толгой өгдөөд тэгээд л төгсөөгийн даралтыг үзээд хулан жаахан ихсэн байна. Энэ эмэг уучих. Гэд суудал жижүүр эмчж буугаад ирэв. Өө эмчээ дүүн явлаа. Ангийн найз ирээд гэсээр тэд гарчээ. Элтвиг ярин алхах зураа арга саам ирж явсан төгсөө хоёулаа энүүхэн нэг бааранд орж жаахан хуучлах уу гэж зүрхшин асууж орхив. Дүүл ямар эрт ирэх биш те. Надад бүр санаа тавхажуулж зоолтол хүчиндүүлж гсэнгүй. Азар төгсөө ирж тэгээдээ гэхдээ удахгүй. Нэг лаад шараарг уунга баахан хуужилж
Сүүлдээ 2 дахь задлах үед хулан энийг угаад л болъё доо. Нөхөр маань удахгүй ирнэ гэснээ. Би ариун цэврийн өрөө орчиход ирье гэд бослоо. Сайхан өгзөг цэх гойлог биеийг нь шимтэн харцуулсан төгсөө халаасаа ухан бөөрийнхээ үрэл гаргаж ирээд улангийн шар ариг руу сэм хийчихв. Уух тусам уйтгар гуниг сэргэгч шиг улаа бодорч бас сэрэл хүсэл нь эрэхгүй төрж эхэлсэн хулан явъя да оройтчлоо гэд үндив. Гадаа гармагц толгоо нэргэж гуйхад төгсөө халамжлан түшээд би дөхүүлж өгөө гэж халамжлан шивнэлээ. Зүгээрээ би өөрөө явчихна. Гэвч ирэхгүй гуйн хамаг биеийн халуун шатна. Төгсөө таксинд гар өргөн зогсоогоод мөрнөөс нь тэрсээр суулгахад уланд эсэргүүцэх хүсэл бас хүч байсангүй. Нэг л мэтгэд орц руу орчихсон байхагаад хүсэл сэрэл нь улам дүрлцэн. Улаан би чамд би мэднэ. Хаяа уулзаж үж болох уу? Чи зүгээр үү? За ордоо. Сайхан амраарай. Баяртай. Төгсөө шатаар уруудан бууж хулан гэртээ орлоо. Нөгөө л соёлтой найрсаг зантай хിവэр байна. Намайг харилдаг хүн бас. Арай ч ороо засан хүйт хүмүүс хандлаа залгилсан хулан жоохон сэргээд дөл бас л оройтх нэ. Ингээд би өнөөх галзууран хүсэл тачаал алгуурхан арилах үед би хагаа элбэн хэвтэж алсан хулан нам унтж орхижээ. Хаалга дууран шатаар хүн уруудахыг сонссонд л хөнгөн үсэрсээр гадагш гарan нуугдчихов. Ноцтой юм болоогүй ч уур амг нь айхтар боцлон төгсөөг нам зөгчмөр санагдан хэдэнтэй угсгийгээд эцэст нь твжиж чадлаа. Бодол давтан хэдий ихэр суусан бүүм. Анх удаал эхнэрээ хүнтэй хардаж буй энэ. Зүгээр танилуудын явдал үсттэй. Гэхдээ энэ хоёр чинь нэг ангиш. Толгоо ганцгалан бовтнсаар гэртээ орвол улан нам унтжвэ. Дэрэгд нь очоод чангаавал сэрэг янз алга. Шар аригны ихүүн үнэр хамар зэрэгнэ. Өөдөж ганцаардсан байлгүй. Улангийнхаа хувцсыг тайлан дэрэгд нь хэвтээд бомбон хоёр хөхнөөс нь атгаад зүргэмллээ. Хэд хэдэн удаа хар дарж муухай зүүдэлсэндөл үүр цамиг цэрээд шууд л босчихов. Эхнэр нь сэрэг янзгүй жигдхэн амьсгалах хагаад нүүрэнд нь жаргалтай анамсгалал тодорчээ. Дээрээс нь дарж унан үнсэж өнгөн үүлэн бороонд цэнгмэрч юм шиг. Гэвчдэл урагш алхаж чадсангүй. Цай чанаа мах өшгөлөн гурил бантганлаа. Ууж чадах штэ шаардсан байх. Улан зөвдгөн бодовч сэтгэлд нэг л зүйл торс орл. Улан 10 цаг өнгөрсөн хойно сэрээд цагаа харснаа хөөх яасын хунтаа бай гэд өндийтэл дэрэгдэн дүл алга. Ирээгүй бах та гэж бодсоор нүцгэн хിവэр болсон угаалгын өрөө орчхоод гартал галтгооноос хоолны үнэр ханх хийв. Сэрчгсэн үү? Химээ инээмсэглэх эр нөхөртөө угсгийн төврүүлсэн хулан чи хоол хийгээ юу? Өө бантан байна. Би шаартаагүй гэлээ. Эхнэрээ өвөр дээрээ өргөн суулгасан дул мушалзан би уг нь эрүүл ирсэн. Гэтэл чамаас юу үнэрсэн гэж. Улангийн царай час улаан болж эхэд ичимгэрэн хоёрхан шил шар ариг буусан л да. Гэтэл согтчихож. Зүгээр дээ. Хаяа уух юу нь буруу гэж. Улаан. Чиний дадлага юу болж байна? Энэ сарын 10-нд нутаг явах юм байна штэ. Нэр юм уу? Нөгөө тийм ээ. Цол нэмэл алга. Хөөх гой. Тэр хүртэл би чөлөөтэй болчихноо. Ашгүй дээ. Хань хэсэг замуутай чамд анхаарал тавьж чадсангүй. Уучлаарай. Зүгээр дээ. Чим ажиллаа л хийж аваа. Харин би уучдах юм уу эхнэр? Өөр тазарч унтлаа гэж. Үнэн гин. Чи танинда навчаа дууя хоёрыг дууя маань олноосаар ах үнтэй суусан гин. Өчигдөр ирээдээ. Улан цам худал ирж эхэлмэгц өршөн уужилт суусан дүлийн царай хувьсхийн шулганан ярих эхнэрийнх нь хоолой улам алсран
огт сонсох хүсэлгүй болчихвоо. Үсэл шунлаа арайхийн хязгаарлаж дөнгөсөн төгсөө тэндээс гармагцал үзмээгийн байр руу таксидэн хүрлээ. Ямар тааж алхам ордож чадлаа. Сэрэл өдөөх тунгаа баг өгсөн нь онж. Тэгээгүйсэн бол буруу үйлдэл болж насаараа үзэн хядагдах байсан. Золбоодах тун ухаалаг юм гэж адган бовтонсаар додгош ороод л зэгзгэр туранхаа үзмээг сэвхийтэл өргөн тэврээд чамайгаа маш их саналаа. Бас хүсээд байна. Химэн адган үгэлсээр өргөн орон дээр даран унахад үзмээ. Хөөшөө чи аяар л да гэж шивнэв. Нэг мэтгэд нүцгэрчгсэн төгсөөгийн жадайтал хөвчөрчгсөн хавхатуу эрэгтний үрэлтийг мэдэрч эхэлжээ. Булангаас тис өөр өндөр туранхаач гэлээ үзмээ хөөхөн охин. Элдв хамгаалалт хийн энтер гэдэггүй нь бүр таата санагддаг. Надаас хүүхэд болохыг хүсдэг үзээ. Бас гэрлэж эхнэр минь болох тухай цухалзуулж байсан. Тийм юм байхгүй. Аав хэлэхдээ аль болох олон охидыг жирэмсүүлэх гэсэн. Уял тачаалд автан элдвийг бадан уйглах төгсөө халуухан давчуухан ертөнцийг дураараа эзэмдэн өгзөг хонгыг нь базлан айхалсаар дуалдан дур ханахта золтойл булангоо минь гэж орилчихсангүй. Үзмээ уг нь тун идэвхтэй гиншсэн зүтгэлж нурууцаар нь майжлан тэвэрдэгсэн. Сүүлийн үед нэг л өөр болчихож. Надаас нэг л үг хүлээгээд тэр үзээ. Төгсөө багтаав нь хансан аятай тарайн хэвдэх зураа ийм бодож нүдэндээ саяхан цуг байсан хулан төсөөлөн ахаад л сэрэлтэж эхэллээ. Би ятраад байна. Гэх үзмээгийн үгийг эс сонсогчийн дүр эсгэн зэгзгэр туранхаа охиныг үнсэн таалж байснаа дөрвөн хөллүүлээд араас нь мордон таш дуу хатан бүлж гарав. Охины жижигхэн хөхөөг чанга базлан дуалдуулан бүлсээр ахаад л айглан тавьж хуулан минь хэмээн шивнэх төдий бовтонжээ. Хоёронтой дур ханаад эцэж ядарсан төгсөө бодогдсон боохоо аятай орон дээр унаад өгөхдөө нулимстай нүдээс симарцаар угаалган өрөө орсон үзмээгийн хорсол зэвүүцлийг огтхон ч анзаарсангүй. Төгсөөг үд олтол унтаад зэрэхэд үзмээ явчихсан байв. Шүүгэнээс бүх хувцаа хамж авсан байхаагаад ширээн дээр би явлаа. Чамд тохирохгүйгээ сайн ойлголоо. Илүү сайныг нь олтоо гэсэн зурвас үлдээжээ. Төгсөөд огтхон ч харуулсал турсангүй. Инээдээ барьж ардан шүршүрд орчход золбоод дээр давхиж хүрэхэд цаадах нь ажил амжилттай юу? Чамайг чинь хэд хулаараад балжих юм болов уу? Яасан бол гэж түгшиж хонлоо. Бүх зүйл төлөвсний дагуу үсттэй гэд инээд алтлаа. Тэд арх ууцхан элдвийг хүүрнэн цаашид яах ихээ ярилцав. Золбоод хууцсахлаа хідэнтэй элбэд сууснаа. Цаадах чинь Мекрийн гахаа Мега баг тойргийн базар хоёрыг арчиж хаях бах. Жээ санаа амар хүлээ. Удахгүй сургуульд явчихна. Дараа нь хулан бас явна шүү дээ. Өөр төлөвлөгөө зохиож эртхэн л болохгүй. Улан Америк руу дөл Солонгос явна. Тэнд өнөөх шүрөө бас очино. Харин чи араас нь Америк руу марш. Төгсөө гуяа алгадан өндийгөөд тааж лут ухаантай юм а. Дөөлийн гараар өрсөлдөгчөө залуулчихлаа. Бас хулан над руу ойртуулж нойдон хамуу шүрээг дөл рүү түлхчихлээ. Ёстой мундаг хэмээн дуу алдаад арх аяглан барьжээ. 23 дугаар хэсэг төгсөв. Зохиолч Эстенү 100 дамнасан хайр 6 дугаар бүлгийн 24 дугаар хэсэг. Шинэ нийгэмд хөлөө олж адан бүдчиж буй Монгол орны сайхны хажуугаар саар зүйл их байсан нь эрүүгийнхний эргээд байлаа. Мекрийн гахаа Мега баг тойргийн базар нар бол хүүхэд наснаасаа л шорон орон дамжиж явсаар эдүүгээ ардчилсан нийгмийн төр зүрийн задгааралд эв гаваа олжчихсан атманууд юм. Сул дорой нэг эргээдлэн дарамтлаж зарим гинэн тэнгүүдийг шантаажлан нийслэл хотод нэр цуг гарсан бүлэглэлийн толгойлогчд болжээ. Бизнес хийж шалсангүй.
Хэй гэсэн ч ухаан дутна. Харин өрсөлдөгчийг хооронд нь тохилцуулах, нэгэнд нь үйлчилж нөгөөг нь намнах гэгчлэн зүйлийн хорон аргад гаршин тэр ажилдаа ч мэргэшжээ. Эд хөрөнгө эрх мэдэлтэй эрчүүдийн хамгийн дуртай тоглоом бол мэдээд сайхан хүүхнүүд. Оюутан мис тэмцээнийг алхасалгүй үтсэн Базар Мега 2 оролцогч огтоос хэд хэдтэй нь учирч амжин Иремийн жаргал эдлэх болж өшөө илүү сайхныг хүсэх боллоо. Тэргүүн 3 мис болоо хулан шүрээ оюунаар тэдэнд мөрөөдөд ч хүрэх аргагүй хол байсанд аргагүйдэн хоншороо татсан ч 2 жилийн дараа улмал хүчрэгдсэн тэд шүрээг арай л оролдож үргэлсэнгүй харин хулан оюун нарыг тандж эхэлжээ. Гэвч тэд буруу хүнээр оролцсноо хэсэгхэн хугацааны дараа мэдэрч босгож цогцлоосон бүхнээ нураалгаад амьдарч дадсан шорон лууга хараал урсгасаар будсан гэдэг. Насаараа тагнуулд ажилласан нөр их туршлагатай санги дарга гахаа хожид Мега бүдүүн хожид Базар нарыг сэм мөшгөн нотлох баримт бүрдүүлж байсан бөгөөд дайчлан баривчлахад бэлэн болоод нийслэлийн прокуророос зөвшөөрөл хүсчихэд байсан үед дөл ороод ирлээ. Болсон явдлыг анхааралтай сонссон санги царайгаа бараалгаж сууснаа. Тэм явдал бас гараа юу. Бид анзаараагүй өнгөрчихжээ гэд тэдний тухай товч ярин тайлбарлаж суудал прокуророос зөвшөөрөл иржээ. Дөл өнөөхөл эрмэг хурц харцаараа цооширтан дарга би ганцаараа оръё. Надад боломж олгооч гэж гуйлаа. Харцыг нь ажаад хориод нэмэргүйгээ ойлгосон санги. Хэд олуула. Бас яхаас ч буцахгүй итгэхэд үчүү дээ. За. Чи төрүүлээд ордоо гэжээ. Улан худал хэлсэн дотроо маш их бухимдаж байсан тул үнэхээр их ууртай байв. Тэрээр Базар Мега нарын цуглардаг газар руу орвол 20 гаруй хүн бөөгнөрчгсөн ямар нэгэн баяр тэмдэглэцхэн идэж ууцгаад сууснаа дулыг хармагц. Энэ хэн бэ? Ханаас гараад ирэв гэлцгээд эртээд хулан дагаж явахдаа дулд баригдан гараа хугмушгулсан залуу нэгэн бахин бүдүүн эрд сэм шивнэж харагдана. Гахаа Базар бүдүүн Мега гэж аль нэм. Хизээч хожоороо ил цагаан дуудуулж үзээгүй том биетэй хоёр эр өндөлзөн энэ мөн нохой төрийн нөмөр дор их сагж байна гэж хашгичин дагуулуудаа занган наадха барьж хөл төргөл гэж тушаалаа. Гэвч тэднийг эмнэлэгт хувь заяа өгтөн нэг нэгээрээ яолон хөсөр унсаар эцэст нь Базар Мега 2-той туллаа. Өдийн наслахтай хэний ч өмнө харцах удаалгаж үзээгүй хоёр овгор ихэд сожирдсан бололтой цооширтэг хурц харцан сүлбүүлэн өндөлцөхөд дөл. Миний эхнэр дүү хоёр та нарт ямар хэрэг болов? Хэл гэж хашгирлаа. Мул аларчин хэмээн хараал урсгах Мега Базар 2 худаг шүүрэн дайрсан ч дөлийн хүчтэй цохилтонд өртөн сөхөрч тоолж баршгүй олон хүний гэмтэж алсан хэн хэнийх нь баруунгаар хизээж эмчлэгдэхээргүй бэртэн үүрдийн ирэмдэг болжээ. Элэгт фракцийн нөлөөлөл өргөчийн хэрээр Ганзоргийн нэр хүнд улам хүчин аван өсч нийслэл хотын хууль хяналтынхныг бараг л атгах чаджээ. Айлч нам эвслийн хинж байлаа. Нэр цэвэр Ганзорогт халдаж эс зүрхлэнэ. Дөлөөс амжилан гуйснаас хойш шүрээгийн байдал огцом өөрчлөгдөж урдын сэргэлэн цаваа төрхөнд орж өнгө засаж эхлэхийг анзаараад охины минь ирээдүйд дөл өсөж шалтгааллах юм бэ. Тийм болохоор хүсэхгүй ч хийхээс гэж шивнэхэд гэрэл санаа алдаад ястай муухай юм болж байна да. Би бүр айгаад байна гэлээ. Эхнэр лүгээ ширвхийн харах Ганзорог хойлоогоо засаад хар сар байж охины амьдаар нь ал тань штэ. Хувь заяаныхын замыг жоохон өөрчлөх төдий зүг шүү дээ гэж дуугаа өндөрсгөв. Гэрэл чичрэн дагжих шиг болсноо. Дөл Америкт сурах хүсэлтэй ирвсэн. Юу? Би амжиж мэдээд хавд арчихсан. Зөв. Гэнэтхэн асгууруулан мэгшиж орхисон эхнэрээ аргадан энгэртэй наан тэрсэн Ганзорог. Үз мэгчи танин да. Дорж ахын охин. За. Дорж ахгүйгаад би ажилд оруулсан юм л да.
Гэрэл нулимсаа шудран арчаад тэгээд тэр яасан гэж нэг чухал юм сонссон байна. Уулантай холбоотой манай хяналтанд байдаг золбоод гээгчтэй үзүүс ярээрээ холбогддог нэг залуутай үерхчэлдэ. Тэгээд л хуланд хайртай бас ямар нэгэн арга сам зохиож ойртох тухай ярьсныг нь үзмээ сонсчихож 2-3 удаа тэгж ярьсан байна. Гэхдээ баттай биш л дээ. Яна ямар амар юм бэ? Чи дөлд хэлээгүй. Үнэхээр хуландаа хайртай юм бол гэм хор хийхгүй. Сэтгэл нэргээ цаашилбал шүрээд минь л. Борхон. Бид хоёр юу л хийгээд байна да? Хож мингисгэлийг яаж давнаа? Би ч хэлж сануулъя гэж бодсон л доо. Гэтэл очгогийн ээж ирээд юу? Чи арай хүүхдийн ээжтэй. Ганц оройг түсгээд л инээж эхнэрээ шунаглан үнснэ. Чи хардаад байгаа мó? Охин та хоёрынхоо төлөө юу эсийг хийсэн ч бэлэн тийм л хүн шүү дээ би. За. Тэгээд яг юу болсон юм? Улан дөл хоёр амьдрах учиргүй юм байна. Яагаад гэвэл очгогийн төрсөн эцэг нь дөл. Чи үний яриад байна уу? Яаж тийм юм? Гүйцэд сонсол доо. Очго маань сүүлийн үед их сонирн байгаа. Дөлийг ирэхээр ямар болдог вүлээ дээ? Бурхан минь. Юу гэж хувь төөрхвэ? Хэлээд юухвэ? Дөл хулан хоёр хараагцсан гэсэн. Хамт амьдрал очгод л муугаар нөлөөлнө. Бүр амнастаа нь холбоотой. Учир нь үл ойлгох ганцэргийн яриа шөндөл болтол үргэлжилж айж гайхсан гэрэл эцэст нь толгой дохин санал нэгджээ. Уур бухимдлаа дарж сэтгэл доторх бухимдал нарилж сэрсэн дөл тэр даруй эмнэлэг дээр давхиж хүрлээ. Улан тарах хараахан болоогүй. Яваад орох төгснөө түрэзнэн хүлээв. Нөгөө нь ууштахад ирэх болов уу? Ямар учиртай юм бол? Уланга хардах харамсах сэтгэл давтан дотор нь дахиад л бочурч эхэллээ. Толгойд нь янз янзын бодол эргэлдэнэ. Гэвч эцэст нь хуланд итгэх сэтгэлэн дийлэн эмнэлэг рүү гүйж ортол хонглын мухард өнөөх залуу ирчихсэн тэр бүхэл баглаа цэцэг барьчихсан зогсохон тэр. Дөл ураг шаммаар санагдсан ч хөл нь хөдөлсөнгүй. Хэний хүлээгээв? Эсвэл энд хэнийхэн эмчлүүлж байгаа юм болов? Оо нэрээ төгсөгийн ээж чинь эмч хүн шүү дээ. Совдагчийн дараа манай сум турхан зур ажилласан гэсэн. Дараа нь ээж нь тийм хүн. Хүн бас гэтэл хулангийн ээж. Манай ээж жалгаагүй новш гэж. Энэ эмэгтэйчүүд яагаад ийм юм бэ? Бодолд автсан дөл нэг мэдгтэл машинда хүрэн сумагц асаачхав. Гэвч хөдөлж зүрхэлсэнгүй. Зүрхэн тогтож ядан булиглаж толгойд нь төмөн янзын бодол эргэлдэнэ. Гэтэл харааны үзүүрт хулан гарч ирэх харагдаж харин гарт нь ямар ч цэцэг алга. Яа, хулан минь тийм хүн биш. Зүгээр л надаас эмээсэн байх. Эр нөхөрлөө нь өөр охин сэтгнэд байхад яг л над шиг бохимдож байгаа. Сэтгэл нь сэлмэж тайвширсан дөл ийм бовтонсаар зам даган алхах хулангийнхаа дэргэд очин зогсоод хонгор минь яг амжиж ирлээ гэд нүүр дүүрэн инээмсгэллээ. Хулангийн царайнд ч гэгээ татан нүдэд ормолзуулан угсгийн тэврүүлэн үнсүүлээд тэр өдөр би худлаа хэлчихсэн юм аа. Ганцаараа сууж байтал хоёр согтуу залуу орж ирээд гэснээ нулимс мэлмрүүлэн бүгдийг нь ярьж өгөөд гэтэл төгсөө орж ирээд надад тусалсан болохоор хамт жаахан сууя гэхээр нь зөвшөөрчихсэн юм. Ямар санаатай яваг нь мэдсээр өчөө дээ. Би буруутай. Хэмээн шунгаллаа. Хайртайгаа ингэртэй нагаад нүүр нүдгүй үнсэн өхөөр төгтөл учрыг нь олноо. Эртээд оюу та хоёрыг дагаад байсан навшнуудад хариуг нь өгчихсөн. Харин наа жүжигчин тун танил зохио санагдлаа. Чамдж тэгж анзаарахдахгүй байна уу гэв. Улан нулимсаа арчин толгой дохиод яг тэр үед юу ч ухаараагүй. Харин өнөөдөр төгсөг цэцэг тэврээд ирэхээр нь л чи юу гэж хэлв? Би харсан.
Би эр нөхөртэй хүн. Цааш жирийн сайхан найзууд аяа гэж хэд цэцгийг нь жижиг эмчид өгчихсөн. Дөл дахиад урагш зүтгэлэн хулангийн уруулнаас удтал шимэн үнсчгээд тэд чамааг хорлохыг оролдож. Төгсөөгийн үйлдэлийн цаана өөр хүмүүс байгаа. Намайг анхааралтай сонс. Цаашид маш болгоомжтой байгаарай. Чимэн тагнуулчин гэргий шүү дээ гэж тун аяархан шивнээд үсээд байна. Маш их гэхвэд хуланч мишэлзэн толгойд өгчээ. Дадлагынхаа ажлыг дуусгасан хулан чөлөөтэй болж нөхрийнхөө цолны мэлалга наадамд сэв завгүй бэлтэж эхэлжээ. Нөхрөөсөө алхамж холдолгүй даган энэ сайхан эр минийх хэмээн омог бардан бодон ялахгүй юмд шаналж гуниглахгүй байхыг хичээж байлаа. Хос залуус шөнө бүр цэнгэлийн бороонд норон загас наадуулах агаад янз бүрийн арга барил туршиж түүндээч дадан хин хиндээ улам их таашаал өгч чаддаг болжээ. Дөлөө чи аал гэхий дүүлийн нэмсгэлэн нэг л хүнд байна гэж үү? Наас юм бэ миний гүнжээ гэлдэ. Зүгээр л гүнж минь гэхээр гой санагддаг. Нэг л татна. За тэгнэ гүнж минь дандаа тэгж дуудъя. Үгүй зөвхөн хоёулах нь ахтаа штэ. За чиний хэр баяа гүнж минь. Хайрын хэрэлэлд автан хүсэн сэрэлцэн дөл үзэгсэлэнд эхнэрийнхээ нүцгэн биеийг элбэн тааж хөлийн хуруунаас нэглэн үнсээр дээшилэхэд уланч татх усхийн чичиргэлсээр хэмээн гиншин өндөлцөн. Улан яг ийм л үед бүрэн чөлөөтэй байж чаддаг. Тэр дүүлийн дэргэд байхдаа Европсын том нөмөр нөөлгөнд орсноо мэдрэн айх аюулгүй амар жимэрт давтан аз жаргалаар бэлхдэг. Ганцхан дөл өөр хинч биш. Тэрээр 10 хэдхэн настай жаалхан охин байхдаа л ингэж шийдсэн. Тэр хүсэлдээч хурж тэр сайхан хүнийхээ эхнэр нь болж хоод жаргал цугаа хүн амар амгалан байлгүй ч яхав. Хөлийн хуруунаас нь үнсээр дээшлэн гуй хасыг нь шим таалах нөхрийнхөө аяглалд харааяндаа автан өдрээр үн чим тусагнах дурын шингэн ялгарч ухаан санаа нь айжмаар алсран цэлмэж дур хүсэл хайр дурлалдаа улам бүр ман сурч эхэллээ. Дөл юу төлөвлөж юу сэтсийн бүүмд хоёр шилбээр натхаад айж уухан татсаар хоёул салтаагаараа нийлчихв. Өвчөрч хадуурсан эрэгтэн хэлүүгэн нудчин үрж хөл нь улам дээшилсээр дөлийн мөрөн дээр заларчхав. Гойч юм шиг. Хул нь үдэнэж эс дүрхлэнэ. Дөл цоо ширтэж байгааг мэдэх тул үлээлэг гэдэлзэн хөөхө жижигнүүлэн гиншлээ. Тэд доогуур яв цав нэлэн өдрөөрөө зугуухан зүтгэн морилсон эрэгтэн бараг тултал ороход хонгор гэж шивнэхэд дөл огтхонч хөдөлсөнгүй. Угаасаа хөдлөх боломжгүй өгзгөнд нь дарагдсныг сая л анзаарсан хулан таазаа шахан аль болох хурдан эвж гарлаа. Эхэндээ тун эвгүй байсан ч төдхөн эвээ олон сормогхон хөдлөх үед арга бэлэг яв цав золголдон харааяндаа хуйл тажаалын гайхан мананд автан хоёул айхлан дур алцаар байв. Хагас гэдээсэн хулангийн хоёр хөх тэрүүхэн дэндээ чигчгэнэх нь дөлийн харах дуртай хамгийн гайхам зүйлсийн нэгэ. Дөл өвдгөр атийн нугарсаар хулан гингэртэй шахан наах үед хоёул яг л нэг хүн шиг бүх биендээ уусан шингэж шиг болжээ. Илүү идэвхтэй байх ёстойгоо аль эртээ ухаарсан хулан өөрийнхөө таалал тохируулан таазаараа займчин эвэн хөдөлсөөр гоё хонгор минь хайрт минь маш их хайртай хэмээн тасралтгүй шивнэх нь нэг төрлийн уйхан хөгжим мэт ишгэлсээр хоёул яг л зэрэгцэн дур хүслээ тайллаа. Гойд сайхан таашаал авч ирэхгүй нулимс туслуулах хулан хайртынхаа ханхар өргөн цээжинд наалтаж үрлэн алан нүдэрээ эцэлэн ширтээд хоёулаа хүүхэдтэй болсон болов уу хэмээн аяархан шивнэжээ. 24 дугаар хэсэг төгсөв.
100 намансан хайр 6 дугаар бүлгийн төгсгөлийн 25 дугаар хэсэг. Эрүүгийн томоохон толгойлогч нарыг хашраасан тухай дуйлан тэр дорол хураа өвсөн тавьсан гал аятай хором хунзуур гэмтэргийн ертөнцид түгэн тархжээ. Энэ бүхнийг далдаас ажиглаж яг санснаар нь болсон ч Золбот баярлсангүй. Харин ч ирэхгүй сүрдэн эмээх шиг болжээ. Тэрээр дүлийг сайн мэднэ. Хизээ нэг өдөр өөрлөө нь хүрээд ирж мэтгэл хүн. Халахын шоронгийн бүхэл давааг давж тэрийг эрд зориг, хүч чадал, нударгаараа цойлон томоохон орон зайг эзэлж асан Гахамига Бүдүүн Базар нарыг 20-од дагуулуудтай нь хамт гарахоосон ганцхан хүн хоромхон зуур хашрааж орхисон нь хэн бүхний гайхшрал бахархлаа төрүүлсэн нь мэдээж үзье. Дөл эрх мэдлээ ашиглан олон хүнтэй орсонгүй. Ядаж зэвсэгч агссангүй. Тэмдэж халахын угруудаас цаашаал хүртэн цаашдаа дөлийн эргэн тойрны хэн нэгэнд гарах үрхэн бүүхэл хялааж харах ёсгүйгээ бүрэн ухаарсан ажээ. Урд гард уула шоронд хаан шиг тарвалзан хүссэн бүхнийг хийж хятадын ирлээс урилызуудыг олж тогтоон сэн дэмдсээр байгаа. Гэтэл дөлийн тухайн дуйлал андигдэж Золбот төгсөө хоёрыг оролцсон гэдгийг шууд л ойлгоод маш их бохимдан галзуурах төгжээ. Тэр дороо Золботыг дуудуулаад "Чиний хийсэн ажлаа" хэмээн тулгалаа. Булзах аргагүйг ойлгосон Золбот "Тийм ээ. Гэхдээ шууд оролцоогүй" гээд болсон явдлыг ярьж өглөө. Уулаа бүр их уурлан бохимдож зодхон холгүй айшлан айхилж байснаа. "Төгсөө бидэнд маш их хэрэг болох хүн. Ээлдэвэн битгий зааж өг. Зүгээр л хүн шиг өөрөө хүсээд өөрөө хайраа олог. Халахын охид мунцсан биш үү? Ялангуяа дарга сайд нарын охинтой дотн танилцуулж болж өгвөл жирэмслүүлэх хэрэгтэй. Ойлгож байна уу?" гэж хашгичав. Золбоо сая л юунд хутгалцсанаа бүрэн ухаарч эхнэр нь Сэлэн нь түүнд тавьсан өгөөш болохыг ойлгож ирэхгүй хэрц хийсэн ч царайгаа харуулахгүйгээр тонголзон "Би шууд тушаах ирэхгүй шүү дээ. Та сайн хэлж өг. Эсвэл жоохон хашраах юм уу?" гэлээ. Уула тавшир бололтой лаг хэтэлсэн цай балгалаж амьсгаагаа дараад "Хэд ширүүлээд хэрэггүй. Сургуулийг нь төгсгөхт нь анхаар. Диплом авсны дараа албан тушаалд зүтгүүлнэ. Миний өмнөөс чийл хийх хэрэгтэй" гээд Золбот руу цоригдол ширтэн "Дэглэн буурж явсан буяа хэр байна? Суллах талаар хөөцөлдвөө. Тэр тэнгийг суллаад ярьснараа төрхөр. Төгсөн үнэхээр тэр охинд хайртай юм бол буяагаар бамбаа хий. Ойлгов?" Маш сайн ойлголоо. Тэгвэл төгсөөгөө гадаад руу явуулчихвал яасан юм? Дараа нь ажилд орсон ч илүү нэр хүндтэй. Наадах ч харин боломжийн санаа байна. Би хүмүүстэй яриад чамд дуулгая. За явдаа гэчгээд нөхөрсгөр мөрөн дээр нь алгацсан уулаа их л бодлогошронгүй нэмсгэлжээ. Төрсөн нутагтаа ирж улсын начин цолны мэлаалга бэгсрэг наадам хийж буй дөл болон эхнэр хулан нарыг хөмбөр баяр хөөртэйгээр хадаг дэлгэн тосож ёрөөлийн сайхан үгээ харамгүй өргөж байлаа. Аав ээж, ах дүү, найз нөхд нь бүгд цугларч эрвэж дэрвэхээр л туслана. Гол ивэнд итгэгч Шагдар генерал угийн өглөгч зангаараа зохиогдсон тэмцээн болгоныг том боломжийн байлгаж бөгчүүд уяачдч идэвхтэй оролцсон нэг өдрийг тунчиг хөөртө өнгөрөөцгөөжээ. Маргааш өглөө нь гал хуу хангаа нарын урилгаар ирсэн зочид уулын аманд очиж сайхан амарцгаав. Энэ хугацаанд нэгнээсээ огтхон ч холдоогүй дөл хулан хоёр маань гой жаргалтай байж бусдын харцыг эрэхгүй татаж байлаа. Нар баруунаа ташиж сөөдөр хүүшлэх үест эрчүүдийн дуу чангаран сэржим өргөн аяг тагш юм тойруулан аяны дуграач хадаж эхлэв. Аавыгаа дагаж ирсэн Бендриагийн сэтгэл нэг л тогтургүй өнөөх цайлган дэврүүн зан үгүй болчихсон харцандаа үе хөнгөн үнэг тодруулан санаа алдна. 30 нас хэвээсэн зэгзгэр гойлог бүсгүй маань дөлд нэгэнд сэтгэл алдарчээ. Гэхдээ тэр дэндүү ухаалаг нэгэн болохоор бие барьж
сэтгэлээ барих тэнхээтэй гэлээ. Ижил өнгийн хос дээлээр гангарсан дул хулан хоёроос харцаа огтхон салгасангүй. Хааныг хэн шүүр салдан үгээ додгож залхин дууга хураана. Ярих нь энээх нь нэг л хиймэл. Энэ бүхний хотоос гарахтаа л анзаарч ойхноо маш их өрөвдөг Шагдар генерал хүмүүсийн зайхаар нь дөхөж очоод "Ойхон минь нэг л дуу шугуу ах чинь би чинь зүгээр үү" гэж халамж тавив. Бендрия мушалдснаа "Зүгээрээ ийм гоё байгалыг хараад л жоохон гониг төрлөө. Ээж минь эрт өнгөрөөгүйсэн бол би хэдэн ч дүүтэй болох байсан юм бүү мэд." Гинт тэгж бодогдоод Шагдар охиноо тэврээд "Аав нь дэндүү хайн хүн байсан. Магадгүй миний халамж дуутсан ч бах" гэлээ. "Та буруугүй. Гэхдээ би ганцхан зүйлд харамсах боллоо. Таныхаа үгэнд орохгүй яав та гэж бодоход л харамсаж байна." "Ойхон минь дээ. Нас чинь ягааж үгүй. Цэл залуугаар байна. Сэтгэл нийц хүн." Бендри аавынхаа үгийг гүйцэд сонсолгүй хүчээр шахам нэмсэглэн өндийгөөд "Тийм хүн ховор юм да аав минь. Би өөнтөгч зантайдаа болоод ч тэр бах. Гэхдээ нэг хүн байгаач аль хэдийн хүнийх болчихсон" гэчгээд явчихав. Данхтай цай барин ирж явсан хулан сүүлийн өгүүлбэрийг хальт сонссон ч сайн ухаж ухаарсангүй бололтой дөхөж ирээд "Ахаа, та цай ав. Сүүдэр хүүшлээд сэрүү орж байна. Таны дээлийг аваад ирэх үү?" гэхэд Шагдар нүүр дүүрний нэмсэглээд "Ойхон минь тэгдээ" гэснээ цайнаас хитэнтэй оочоод "Үгүй мөнчөг сайхан цай чанах юм аа да. Үүрлээ чаныг минь санагдуулчихлаа байна" хэмээн чин сэтгэлээсээ магтжээ. Хадам аваасаа зэм хүрдсэн золбоод буцаж ирмэгцэл төгсөөдөө уулзан уулаагийн бухимдлыг хэлчихээд хэсэг дууга хураад сууснаа. "Аав энэ зөө гэж бодож байна. Хэд шунаад хэрэггүй. Би чамайг гадаадд сурах хүсэлтийг чинь хэлчихсэн. Америк гэвэл бас л бухимдах байх гэж бодлоо. Хоёулаа хадам хүргэн хоёр юм хойно амь нэгтэл бай. Цаагуур чинь эрүүгийнхэн бөөн цуурхалд авчихсан байгаа. Шинжлээд биднийг оролцсныг мэдчихвэл нэрэнд хортоогоос гадна гуулан бүр үргэж орхино. Буяг чи танин да. Тэр тун удахгүй суллагдана. Гой халахвч болно доо" гэж баахан сэнхрүүлжээ. Төгсөөд хүсэл шунал байвч элдэв залим ихээр тун таруу болохоор толгой дахин "Би ч ярьсан юм алгалдаа. Найдвартай л бол хүлээж чаднаа" гэв. "За ахуу, ойхид хэрэгтэй бол зугаацаа л да. Царай зус би бэлдар байна. Юундаа ёсрох гэм? Ах нь хүн танилцуулаад өгөх юм уу? Аавын санаанд нийцэхээр удам сайтай охин биш үү?" гэд инээд алдах золбоотын царайнд арай л өөр төр харагдах шиг болжээ. Төгсөөг явсны дараа ганцаараа архи хүн нэлээд удаан бодолд автав. Тэрээр тийм ч мулгуу хүн биш. Уулаа олоод төгсөөг нөхөрлөж болох хүн биш гэдгийг сайн мэдсэн ч салахын аргагүй холбогдсноо ойлгосон. "Хүүгээ, сэлэнгээл энэ бүхнээс хол болгомоор байна. Энэ уулаа яагаад хүүхдүүдэд танилцуулдаггүй юм болов? Сэлэнгээ эмчичгэлсэн охин харахыг хүсэж уулзмаар л байгаа бах. Өөр Монгол хүн ар Монголтойгоо холбогдох тийм ч муу зүйл биш шүү дээ. Адилхан л Монгол." Архийг араараас нь хундаглан уух золбоод дархиагаа шалган ухаанаа мэрсэн эцэст "Новш гэж хужаа хүн байна шүү дээ. Тэгээд бүр тагнуул юм байна. Үхснийх нь өвөр Монголд домч. Бат нэм новш өрөөс нь дугуйж" гэж хэрцгийн хашгираад хундгаа хан руу шидэж орхив. "Би гэмт хэрэгтэн байж болох ч уусаа худалдаж урагж болж чадахгүй" гэж ахин чангаар орилоод архиа шилээр нь тонгойлгон уулаа. "Сэл наадтай голын хол зогтож чадах болов уу? Нутагтаа очоод уулын мухар бараадаад яаж амьдрна? Би зоо техникч хүн шүү дээ. Үхрийн ферм байгуулъя. Хангалттай ч мөнгө оллоо.
хэмээн бовтносаар байв. Ухаан алдчихгүй хичээн бодлоо хөвчөлсөөр орвол хүүн хот инээсээр өөдөөс нь гүйж эхнэр сээлэн нь гэгээ зацруулан мишээх үед өөрийн ирэхгүй асгаруулан уйлчихжээ. Нэгэнт сургуультай явах төгсөн тул нутагт олон хонож чадаагүй дул хулан хоёр хот руу буцав. Шагдар генерал тэргүүтээ зочид аль эртээ явчихсан бөгөөд аав ээж нь ахин хэд хонохоор үлдэв. Тэнгистэй үрхэж эхэлсэн дүү оюун нь бас л яарсаар генералтай цуг бутсан аж. Манай оюун энэ хоёр өдөр ёстой л дэгэлцэж өнжлөөдөө. Аргагүй л ахын хайртай дүү гэсэндээ тэсгшг боллоо гэд хулан инээхэд л дүү мань сайн хүнтэй учирчих шиг боллоо. Надад лав таалагдлаа гэлээ. Тийм ээ, Америкт 2 жил эргүүлсэн хүн шүү дээ. Надаас хүртэл ятгаж өгөөч гэж гуйдаг байсан гэж боддоо. Тийм үү? Тууштай залуу байна. Ингэхэд миний хонгорыг залуус. Булан түсгээтэл инээн ядам хуруундаа зөөсөн хурмын бүгжээ харуулад. Энэ бол миний хамгаалалт. Би аргаа бараад байнга зүдэг болсон. Аргаа бараадаа. Булан үг алдснаа мэдэн ичингүүрэн улалцснаа. Ганц нэг залуус өгөөддөг байсан. Чи хардаад байгаа мó? Чамайг охид ядгийг мэднэ шүү дээ. Би дугаалдаг. Хоёул гинэтхэн зэрэг инээлдэн замаас гарч зогссонд бол чамайг да чи хэнийг хэлсэн? Шөрөөгүй аа гэд бууж уланж инээд алтан зүгтхдаа шөрөө бишээ өөр хүн хэн биндэр ягч. Йоо. Дөлд гүйцэгдсэн хулан тэвэрт нь эргэлэн удтал унсэлцсний дараа би тэгж анзаарсан юм аа. Миний нөхөр ийм гоё царайлаг болохоор охид олгоно л. Өөрийгөө хичээ. Алив наашрээ гэсээр сэвхийтэл өргөн тэврээд нүрээ момонд нан айхалж цамцыг нь яран зүтгэллээ. Үчи бүрэж нөмөрж эхлэн хоромхон зур дур тачаалд автан золголдож оргисон хосууд зуны үчийн зөөлөн салхин дор бийсээ эдчих шахан амаргалсаар цэнгэлийн хураа сад асгаруулан юулан жаргажээ. Цааш хөдөлсөн хулан гэнэтхэн хоёлаа хүүхэдтэй болсон болов гэж аяархан шивнэж ирэхгүй хайр ногшсон дол үзүүд нь тэврээд болох цаг нь ирвэл болно шүү дээ. Байнга битгий ярил та. Их үсгээр бас хисаад байдаг гэж мэднэ гэлээ. Маргааш оройн нь хот орсон хосууд хэд хоног явах бэлтгэлээ базаан бичиг баримтаа бүрдүүлэн жин там болжээ. Дөлийн Америк явах хүсэлт нь аль шатандаа ч юм намдарагдсан байхаагаад ажилтнуудын ярих нь Солонгос руу элчин сайдын яаманд ажилд орсон гэрэл даргын алдаа гэх. Бүх зүйл тодорхой. Энэ тухай дөнгөж мэдсэн хулан надад хэлэхгүй яасан. Хангаахын танилуд байгаа шүү дээ гэж ургунахад бол Шагдар генерал ярьчихсан гэсэн юм л да. Би чамдаа гинтийн бэлэг барих гэдэл нуучихсан юм. Хэлээгүй жонж. Шүрээгийн ээж арай тэгмээргүй маа. Ажилдаа дарагдаад марцсан байх. За яах вэ? Энэ жилдээ тусдаа сураад дараа жил хоёул төгсөх болохоор заавал нэг усад сурнаа. Амлаа. Тэр шөнө хулангийн сарын тэмдэг ирж горьдлогон талааруулсан охин үүр цайтал мэгшин үлцээсэн хүн л онгоцны будал руу явжээ. Яаж ч хамт нисгээр тааруулсан бүүмэд ааваараа өдөөлөхөр ирсэн шүрээ дүүхэлзэн гунхалцаар орж ирээд "Булыгчээ сайн уу? Дөл бид хоёрын онгоц цагийн өмнө нисэх юм байна. Та сайн яваарэ" гэчгээд цааш алхачхав. Энэ зур ганц зөрөгтэй мэд мэдэж хэдэн үг сольсон дөлийг эргэж ирэхэд Улаанбаатар сөүл чиглэлийг зарлаж нулимс гялтгануулах хулан үндийн нислэгчин зарлагдчихэв. Чи минь бие бодоорой гэд дөлийн ингэр дэргэлэн алджээ. Ийхүү хархан багын үерхэл анхны харийн эцдүүд маань амьдралын олон шалгуурын өмнө ахиадал тулж ертөнцийн хоёр туйл руу салан ниссэн яг энэхэн мөчөд жирийн дэглэмтэй хорих газраас
Палдгар шар залуу суллагдан тосон зогсох золбоодтой гар баран уулзсан нь Доноо баяны ганц хүү бух буяа дүрээрээ мөн байваа. Төгссөв. 2025 оны 1 сарын 29. Уйрам дөлгөөн зантай, ухаан төгс айлтаж, ёдор яруу авиртай, 9-р ангийнхандаа мэхийн ёслосны өнөө мөн. Сайн байна уу сонсогчдоо? За ингээд зохиолч Эстинүний маань 100 дамнасан хайр зохиолын 6 дугаар бүлэг энэ хүрээд өндөрлөө. Ахаад 2 бүлэг дутуу зохиолчтойгоо эргэн холбогдоод дараагийн зохиолоо товлоод пост хэлбэрээр та бүхэнд ямар зохиол орохыг хэлнэ. Удахгүй дахин шинэ зохиолтой, шинэхэн дурсамжтай эргээд уулзцгаая. Баярлалаа. Баяртай.